Хайрт ээжийн нэргүүдэн хүү Серод түүний гэр бүлээс төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Нарт хорвоод мэндэлсэн нандин сайхан баярт өдөр насан баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Байна уу? Байн самар энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Нэргүү гэж хүн байна уу? А, байна, байна. За, яриулаад өгөөч. За. Сайн сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу та? Аа, сайн сайн. За, юуны өмнө таньд энэ дэлгэр сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр, хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр, нард хорвоод мэндэлсэн нандин сайхан баяр, нард хорвоогийн жаргал ивээл бүхнийг таньдан ерөөж, нартад ирсэн баяр, насан баярын мэндийг юуны өмнө өргөн дэвшүүлэн мэндчилье. За. За, танд минь гэнтийн бэлэг сэтгэлийн цацал мэндчилгээ ирсэн байна. Утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Манай хоёр ачаас руу. За. Дагима агима гэж хоёр ачны. За. Нарны элч шиг дулаахан сэтгэлтэй, намрын салхи шиг намуухан үгтэй, амттай сайхан хоолоороо биднийг аргададаг ариун сэтгэлт ээждэн алтан дэлхийд ирсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэнд ээ ээжээ. Хүчтэй тэврэлт, ухаантай сургаал, хүүхдүүд бидэндээ өгдөг их хайр, энэрэнгүй уужим сэтгэлтэй таньдаа энх амгалан урт насыг ерөөе. Эрүүл саруул түвшин урт насалж удаан жаргаж, уужим сайхан орчлондон та минь уртын дуу шигэн дэлгэр жаргаарай. Таньдаа хязгааргүй ихээр хайртай. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө ээжээ. Таньдаа хайртай шүү. Эрүүл саруул сайхан энх явж мөнх жаргаарай. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл хүү сэр од болон түүний гэр бүлийнхнээс гэсэн хүндэтгэл бэлэг танд минь иржээ. За, тэгээд энэл торгон мөчмөн дурсамж болоод бичлэг болон хадгалагдаж байна. Та минь хайртай үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, хүүхдүүддээ одоо их баярлалаа. Сайхан байна. Одоо төрсөн өдрийн мэнд дэмжиж байгаа. Одоо маш их баярлалаа. Хүүхдүүдийг одоо сайн сайхан байж юу санасныг сум хугацаанд хурдан сэтгэлэн биелж эрүүл саруул сайхан байгаарай гэж ерөөе дөө. За, тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл төгш түүрэн биелэг тэгээд дэлбэрэл шүншигтэй цөөн бурхан чийд минь нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За, дээл тэвэрхэн жихэн дэвэрсэн сүүшиг залгисан хайранд дэндүү дурааран өссөн болохоор дээгүүр чинь таныгаа дээдэлж явдаг шүү. Сүү тэвэрхэн жимэн хайр сүдэр дорчлонг гэрэл төлж өгдөг. Сургаж хэлсэн хайрынх нь үг сэтгэл зүрхэнд минь уяатай яваа шүү. Хосгүй бурхан жинхэнэ харамгүй асгасан сүүн хайранд халигж салгиж өссөн болохоор хонгорхон үрсэн таныгаа хосгүй ихээр шүтэж явна. Эвэлт бурхан жинхэнэ эвэлсэн сүү шиг ундарсан хайранд эрхэлж төнөж өссөн болохоор энхрийн үрсэн таныгаа энх мөнхтөн дээдлэн хүндэтгэж явна. Хайртай шүү үрсэн тандаа. Хуурамч ертөнцийн өнгөнд хувирдаггүй ганцхан сэтгэл бий. Хайрлах хүслийн чандад урвадаггүй ганцхан итгэл бий. Хатуу хорвоогийн харгуйд хазайдаггүй ганцхан аврал бий. Хайгаад харагддаггүй бурхад хайртай ичимэн зүрхэнд амьдардаг даа. Жаргал зовлонгийн тойрогт жаргадаггүй ганцхан нар бий. Жолоогүй зүрхний дэргэд холддоггүй ганцхан сар бий. Чам торчлонгийн хэмнэлд анзаарагддаггүй ганцхан бурхан бий. Жаахан ичимэн хайранд л заяа тавилан бадамладаг даа. Хайртай шүү ээжүүдийн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Урд насалж удаан жаргаж уужим сайхан орчлондоо та минь уртын дуу шигээ дэлгэр жаргаарай ээжээ. За, тэгээд энэ ертөнцийн дэлгэрдэгч дүүрэн бүхнийг тань дулан таны гэр бүл уюудам хайртай бүхэн хүндэтгэн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За за. За. Сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн ээжүүдэд зориулсан үрсийнхэн буян зя үнэн мөнхөд дэлгэрч жаргаж явах болтугай.